Бидний аялал гарахаар болоод бид гурав Tokyo Sea Life Park гэдэг усан парк үзэхээр явж байна. Амжилт, хамтдаа үзэцгээе. Би тийм хүрэхгүй байгаа. Угаасаа Ямар вэ? Гоё. Жоохон алхаж байгаа дуур мурч үрээд байгаа юм шүү, тий? Яаж юм? Тэ. Зүгээр үнэнээ л хэл. Яагаад төөрөөд байгаа юм бэ? Анх удаа ирж байгаа болохоор төөрч. Өмнө ирсэн л тэгтээ тийш ингэж яваа. Тэнд хэсэг суух уу? Чи ер нь яг өлсөөд байгаа хэ тий. Энэ яг өлсөөд л байгаа л. Яг уурлаж муурлах гээд. Би уурлаагүй шүү дээ. Би ер нь тэгж уурлаж муурлах гэх хүн биш. Энд бүр яг модны эмч нар шиг далдны аппарат үзсэн байгаа юм шиг байгаад энэ модны энэ койны энэ хүрээлэнгийн одоо ургамал амьтан ургамлыг хариуцдаг ч юм уу тийм хүмүүс юм шиг үлээ. Бүр бөөндөө ингээд хашил хийгээ зогссон модон дээр нь ингээд бараг үзлэг хийгээдсэн шин. Японд ирснээс хойш үзэж байгаа ийм үйлчилгээний газруудын үйлчилгээ болон энэ тасалбар захиалах гэсэн тал дээр ямар ч асуудалгүй юм шиг санагдаж байгаа. Мөнгөө төлөх, очер дараалал, тэгэл яаж захиалж авах гээл дандаа ийм нүцэн машин шиг юм жижигхэн машинуудаар шууд өөрийнхөө сонголтыг сонгоод мөнгөө хийгээл хариулт аваад тасалбар аваад үйлчилгээг аваад явчихдаг. Энэ бас гоё давуу тал юм шиг санагдсан. Тэрэн дүс. За тэгээд ийм сайхан том сүрлэг акулуудтай хэсэг яриа өрнөл зогссон. Жоохон байхдаа сумын ховорд идэх гол руу очиж сэлж сурах гэж байгаад ийм том том хагчин саргас акулууд байдаг гэж бодоод айсандаа сэлж сураагүй тухайн үедээ. Гэтэ яг сүүл сурсан л даа. Тэгээд яг айдаг энэ мэдрэмжтэйг ингээд бүр аквариум руу ингээд очиод тулсан чинь манай акулууд чинь жоохон зэвүүн царай мэрэ. Жоохон айсан. Ер нь л сонирхолтой юм байна. Ингээд далайн арай дээгүүр түвшинд байдаг тоснууд унтаад арай харанхуй өндрүү байдаг хэсэг рүү орж байна. Гэтэ би оцсон шүү. Салонд байдаг гэж юусоо бодоо. байсан болохоор ч тэр хүүхдүүдтэйгээ гэр бүлээр явж байгаа хүмүүс маш их харагдсан. Тэгээд Монголд маань ч гэсэн ингээд Богд хааны музей маань, Жуугийн музей маань, Түүхийн музей маань, байгалийн музей гээд бүх музей ийм үзэж болох үйлчилгээний газрууд маань яг жигдхэн хэзээ ч очсон шууд үзээд үйлчилгээг аваад явахар боломжтойгоор байгаад мөн бид бүхэн өөрсдөө бас ингэж гоё музей үзэх ч юм уу үйлчилгээний байгууллагаар үзэж хүүхдүүдээ гэр бүлтэйгээ цаг хугацаагаа өнгөрүүлэх тэр соёл гэх юм уу, иймэрхүү зүйлс нь илүү дэлгэрүүл айгүй гоё юм шиг санагдсан. Баяроо. Оцнуудын цэнийг дуслаа. Дахиад төлөвлөгөө байгаад байдаг. Экэн дээр очиж болохоор хүргээд. Экийг дагуулал явж. Энэ ая яг Японы үйлчилгээний байгууллагууд ингээд тарах цаг боллоо. Гараарай гэж мэдэлдэг ая нэгнэ. Манай эгч өдөржингөө л хэллээ. Тэ? Энэ ая гэсэн тэ? Тэ энэ аяыг бичлэг хийж авах гэхлээр өөрөө хажуугаар нь даваад байгаа. Пүүз энэ аяхгүй юу? За, оройн мэнд өнөөдөр төлөвлөөгүй гэнэтийн аялал байсан болохоор За, оройн мэнд өнөөдөр төлөвлөөгүй гэнэтийн аялал байсан болохоор гэрийн хоёртой аяллаар гараад Tokyo Sea Life Park гэх тийм гоё парк үзээд, усан парк үзээд, усан парк биш ээ. Далайн тийм загасны аквариум үзээд, өдрийн хоол молыг идчихээд, далайг ороод ингээд өнөөдөр дуусч байна. Дараагийн гэнэтийн амралтын өдөр таарч гэнэтийн гоё аяллууд дүүрэн байх болтугай..